Эрхэм эрдэмтчүүдээ, та бүхнийгээ хөтлөгч Нарангэрлийн бат өндөрхийн эрдэн тэр өгсөн 10 жил анхны уран бүтээлийн тоглолтод хүрэлцэн ирэхийг урж байна. Цахой аймгийн Тосон Цэнгэл сумын харьяатай хотгот хувилгаадууд цагаан уулгаараа овгуулж явдаг. Өнөө нутгийн уран бүтээлчдүү бат өндөрхийнхаа анхны бие даасан тоглолт эрдэн тэр өгсөн 10 жил тоглолтод 5 сарын 25-ны өдөр Бурхачин соёлын ордонд болох гэж байна. Ингээд бүгдээрээ 19:21 цагаас уулзцай. Би ч бас энэхүү тоглолтод Оддын Гэлба хамтлагийнхаа үе үеийн шавнартаага Монгол хөөми мөн Ярам найраг хоёрын хослолтыг тав хүндээ зориулан өргөх болно. Хамтдаа нэгэн сайхан үеийг өнгөрүүлэхийг хүсэж байна. Би ч бас оролцох болно. Тавхныг хүсэж байна. Би ч бас айдаа орно. Бол 2018 оны 5 дугаар сарын 25-ны өдрийн 19:21 цагуудаас Уурхайчин соёлын ордны их танхимд болно. Тоглолтын Монгол улсын гавьяч үзэгчин Дуучин Чулуунхүү Далантай, Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Батуул, Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Буян Жаргал, Дүүргүжгийн Эрдмийн театрын Дуучин, Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Жавхлан Төгс, Монгол улсын соёлын тэргүүн ажилтан Саруу Төгс, Зогт Сайхан, Өвөр Сүрэн, Авьяаслэг Монголчууд шоуны шилдэг оролцогч Дуучин Хишбат, Зэрэн Даш, Гүр Бадам, Анх Мондох, Барлмаа, Мөнгөн Чимэг, Батгишиг, Орхон аймгийн шилдгийн шилдэг Оддын Гэлба 1-2-3 хамтлагууд оролцоно. Дэлгэрэнгүй мэдээллийг 99-77-93-88-87-93-89 утсаар давлна уу. Эрдэнтэрэ өвгөсөн 10 жил.